Тиймэр одоо энэ бол маш аюултай зүйл рүү. Одоо удахгүй өөстө хүнсэл чи болох гэж шүү. Чи цэрэгт очиж ажиллах юм. Цэрэгт очиж бүтэн цэргийн компани болж байгаа ч одоо цэргийн нэгж болж байгаа ч бүтэн боглолтод оролцох нь шүү. Зам барих нь, төмөр зам барих нь. Энэ нь шүү нийгмийг цэрэгжүүлэх гэж байгаа ийм аюултай зүйл рүү явж байна. За удахгүй бас бүр эн чин улс төрийн үед их аюултай болж эхэлнэ. Асар том бүтээн байгуулалт одоо эхний ээлжинд 800 тэрбум төгрөгийн дээр одоо зэвсэгтүчин орж ирэх гэж байна. За нөгөө төрөөс төрсөн тэрбум гэд тэрбумтон гэдэг шиг одоо нөгөө зэвсэгтүчлээс тэрбумт бизнес төрөх нэ. За одоо эдгээр их ашиг хамгаалаад төрийн эргэлт хийвэл яах юм? Бизнесээ буллахгүй тул юу ч хийж мэдэн шүү дээ тэр чинь. Тэгвэл яах юм? Компаниуд ажлын байр болох юм байна тийм ээ. Бүтээн байгуулалт хийдэг компаниуд ажлын байр болно шүү дээ. Тэгвэл ажлын нэг бол заавал цэрэгт байх хэрэгтэй. Цэргийн байгууллага байх хэрэгтэй. Компаниуд одоо бүгд форум өмсөд одоо цэрэг болоо. Тэгээд цэргийн анги нэгтгэл болж одоо бүтээн байгуулалтын ажилд орох болчих гээд тийм шүү дээ. Үнэн. Өөрөөр хэлбэл энийг заавал цэрэгээр хийдэг нь яаж байгаа юм бэ? Тийм биз дээ. Зүгээр л залуучуудаа авцраад ажлуулаад сард нь цалингийн нөгөөл зүгээр л хүмүүс гэртээ иргэний хуваар бүтээн байгуулалтанд оролцоод ажиллаа хийгээд тэр цалингаа аваад тэгээд тэр сар нь эдийн засгийн эргэлтэнд ороод тэр цалингууд нь тэгээд энэ эдийн засаг сэргийлэх ёстой байхгүй юу? За сонсоо. Цэрэг бол хүн биш, хүн бол цэрэг биш гэх ухааны юм яриад явж байгаа биз? Яд жил 30 жилийн өмнө барилгын цэрэг гэж юм байсныг мэдхгүй яваа хүн байна л та энэ этгээд. Цэрэг бол хүн биш, цэрэг бол Монгол улсын иргэн биш гэж үздэг энэ этгээд. Амиа өргөн байж эх орноо хамгаалдаг цэрэг ирсч тийм амар хүртчихэж чаддаггүй баатар цолыгын зүвчгэд цэргүүдийг дормжлон баха ангаж байна. Монгол цэрэг хизээч эх орноосоо урвж, Монгол цэрэг хизээч ард түмэн рүүгээ буу тонгоолгож байгаагүй юм. Гэхдээ бас Винсвел шиг юм болохын дэ гэх ухааны юм ярьж байна. Айгуу бол тэр Винсвел хэдэн хүн амтай, хэдэн генералтай, хэдэн төрлийн шашин шүтлэгтэй гэх мэт юм аа мэдхгүй яваа нөгөрдөө энэ тэгэхэд цэрэг шиг зэрэгтэй манаах шиг оронд цэргийн эргэлт гарна гэж төсөөлж батхад ч хэцүү. Зүгээр эрэгдээ төмөр зомын бүтээн байгуулалтанд оролцож болдоггүй юм уу гэж бас бодлож байна. Болохгүй штэ. Одоо тэр 5 толгойн жолооч нараа харчих. Байнгын арих дараас аваар осол гэд дайнтай киноноос хэцүү юм тэндэл болж байна. Харин тэр нүүрсний тээвэрт цэргүүдийг явуулбал бүх зүйл сарын дотор эмх журмандаа орно. Цэрэгт явж үзээгүй. Цэргийн сахилгах журам гэж ямар юм байдгийг огт мэдхгүй этгээ чинь тэм юмыг яаж мэдхэвтэй. Тэр үнтэн генералууд төрөх гээд байна аа. Бизнесээ хамгаалж байлтна гэх мэт юм бас ярьж байна. Монгол цэрэг хоорондоо байлтна. Хооронд нь байлдуулна гэж ёстой л үүлэн үстийн салах толгойд л орох бодол байх шүү. Бид чинь сайн ч мууч хуйлтаа бас. Энэ саард итгээд арчлыг завхруулсан он жүлүүчгээ бүх юмыг сэтгээд байна. Чухмал ийм сэтгэлгээтэй учраас түүний толгойд эрүүл саруул бүтээн байгуулалт нэг журам гэж юм огт багтахгүй байгаа юм. Дээрээс нь бас зүнэг залгаатаж. Өөр юу ярих вэ? Цэрэг гэдэг бол зэрэг гэсэн үгнээс гаралтай гэдэг ба зэрэг зэрэг язгантал хөдлөөд явчихвал төмөр зөө байтгаал ямиг бид хийндэ. Монгол цэргийн яраа алдар бадар тугаа.